Туйлч хүн өөрө төрдөө гэдгээ Баатаржав 3 өдөр тасралтгүй туйл хайлдаг. Тэрээр туйлаа эхлүүлэхийн өмнө нашир өргөн. Энэ нь нэг ёсондоо газрын хаадаас огторгуйн дээд үүсгэгчдэд зориулж байгаа өргөл сацал гэсэн үг юм. Туйл хайлж эхэлсэн туйлч их хязгааргүйгээс өнгөрсөн хязгааргүй гэсэн хоёр ертөнцийн хооронд амьдардаг байна. Яг ингэж туйл хайлдаг туйлч одоо үед ховордчээ. Алтанур анхаан туйлч Баян Алтаагаас тоолохоороо төрөвтхүүдвийн туйлч. Баян Алтаагаас үргэшээ тоолохоороо Хоожвэртийн удмлуу тоолох юм бол 9-10 үе болоо өвчтэй. Одоо манаур анхаад болохоор хоржин хоолоогоор хайлах, шахмал хоолоогоор хайлах гэж хоёр том барил байна. Тэгэхээр энэ хоёр том барил хоёулаа ачаал өгдөг хоолонд. Тэгэхээр энэ урт цагаар хайлна. Тэгээ завсар нь одоо бас ямар нэгэн тийм одоо хоол цай ундаа зөв тохируулахгүй бол тэр хүнээ тэр хоолоо дахиад одоо дараагийн том туйл руу ороход бүр хэцүү болох тохиолдол үү. Монголчууд өөрсдийн амьдралын аж байдалд зориулсан туйл хайлсаар иржээ. Тухайлбал дайн байлдаан, хүнд өвчин, үүмэн самууны үед хатуу туйл хайлна. Хатуу туйлд талын хар бодон, галзуу хар хөхөл, эрийн сан хан харангуй зэрэг туйлсууд багтдаг байна. Харин амар амгалан аз жаргалын үед зөөлн туйл хайлдаг байна. Зөөлн туйлд баян цагаан өвгөн, аргил цагаан өвгөн зэрэг туйлс багтдаг ажээ. Туйл бол тэр чигтээ маш ховор зан үйл, бэлэгдлийн чанартай гэдгийг судлаачид хэлж байна. Туйлч айл бол гэрийнхээ хаяг манад өрхөн битүүлээд гал гэргэл гаргалгүй хайлдаг ийм хатуу туйл хүртэл байсан. Ягаад тэр нөгөө дээд тэнгэртэй дэрсэлд газартай гацалдаж төрсэн бааtruуд учраас одоо тэр бааtruудын чинь бол нэг үгээр хэлвэл одоо тийм онцгой нөхцөлд туйл хайлдаг тусгай дэг журамтай ийм урлаг шүү дээ. Үнэхээр дэлхийд дээр туйлтаа 10 хөрөхгүй улс орн байдаг. Тэгтэл тэр туйлтаа 10 хөрөхгүй улс орн дотор Монгол үндэстэн гэдэг юм бол 90 их том туйлтад ордог. Би нэг тоо хэлээ. 90 туйлтаа улс орн гэдэг нэг улс орнуудыг харахаар нэг бол эртний язгууртай Артманд байна. Нэг бол гүрэн байсан улсууд байна. Манай Ховд аймгийн Дууд Суманд бас Дандин Дорж гэдэг уранхай туйлч байна бол өөрийн одоо шав нарыг бэлтгээд ингээд эхэлж байгаа л да. Тэгэхээр энэ сайн уламжлалыг бид бол авч үлдэх ёстой. Туйлч нараа одоо дэг сургуулийн уламжлуулах юм тусгай ажил хөтөлбөр хэрэгжүүл зохион байгуулбал энэ илүү боломжтой болов гэж. Монголд 500-аас 700 гаруй туйлын бүтээл байдаг байна. Харин бидний үед ердөө 200 гаруй туйлал өвлөгдөн иржээ. Туйлын бүтээлүүд эртний цадиг түүх, бөө мөргөл, бурхан шашин, домог зүйн олон төрлийг өөртөө агуулдаг. Хэдэн 100-аас хэдэн мянган бүрт хүртэл үргэлжилнэ. Энэ бол их хэл, өв соёл, утга зохиол, Монгол зан заншлийн Монгол дархлаа юм гэдгийг Ардын багш судлаач Дулам онцлон ярьж байлаа.